санал хоёр зэрэгсүүлээ хэлчихье. Цэцгийн дүгнэлт гарлаа. Үндсэндээ Монгол улс нэг царь гэдэг ийм бодлого хэрэгжих нэ. Ер нь бид нэр 10 жил одоо нарийн төмөр зам, дүүн төмөр, өргөн төмөр зам энэ царгийн асуудлаар бишгүй бол төрсэн, талцсан ийм явдал болсон. Явж явж эцсийн дүнд 10 жилийн дараа 10 жилийн өмнөх төрөөс төмөр замын талаар баримтлах бодлогын баримт бичиг өргөн байна гэж гарсан. Тэр бодлогоо одоо хэрэгжүүлэх одоо Монгол төрийн бодлого хэрэгжиж байгаад бас баяртай байна. Энэ байдлыг бол дэмжиж байгаа. Ер нь төмөр замын бүтээн байгуулалт одоо таван толгоогоос Зүүн Баян руу явж байгаа. Цаашдаа Зүүн Баянгаас Сүхбаатар аймаг Чоосон хүртэл явна. Ер нь төмөр зам дээр бол Монгол улс ялангуяа их хурл анхаарч ажиллаж байгаа шүү. Нууцын зэрэгэлтэйгээд шийдвэр гаргасан альва тэр ажил үйлчлэгээ бүх юм нууцын зэрэгэлтэй гэсэн нэрийн дор явж байгаа. Гэхдээ тэрнийхээ тэр нууцлахаа цаана шударга сайн ажиллах ёстой шүү гэдгийг бас төмөр замынханд батлан хамгаалахын захиж хэлмээр байна. Чанартай зам тавигдах ёстой. Говийн нөхцөл, хүн нөхцөл төмөр зам тавьж байгаа. Тавьсны дараа тэр төмөр зам маань тодорхой олон жил болохгүй эвдэрс үйтэхгүй. Энэ тал дээр бас хэн хөнгөө санаа зовж байгаа гэдгийг одоо сануулж хэлмээр байна. Анхудаа Монгол улсын одоо Монгол улс өөрөө ийм өргөн урт төмөр замыг одоо зэвсэгт хүчний болон төмөр замынхаа хүчээр дотоодын нийт боломжийг ашиглаж ингэж тавьж байгаа. Тийм учраас энэ дээр бас анхаар ажилтнаас анхаарахтай зүйл байгаа шүү гэдгийг бас хэлмээр байна. Ингээд нийт ажилтнад амжилт хүсье баярлалаа.